안녕하세요. Hello, this is Jung Ha from Crafter Guitar, all the way from Seoul, Korea. Crafter company was started from 1972 from my grandfather, and we are proudly making the fine quality guitars with our heritage, know-how, and skills. I'm very glad to introduce our quality Crafter guitars in Mongolian market through our official distributor, Good Soil Music. I wish you enjoy our quality sound, craftsmanship with our guitars. Thank you. Bye. Hola. За сайн байна. Сонок гитар шиг ангаргуул байна. Тэгээд би Good Soil-аас өнөөдөр та бүхэндээ мэдчилж байна. Тэгээд Good Soil-д маань Crafter гээд шинэ брэнд сайхнаас орж ирсэн байна. Тэгээд яг аль биесны дистрибьютор болоод орж ирж байгаад нь Good Soil-ийн хамт олон үнэхээр баяр хүргэе. Тэгээд та бүхэндээ өнөөдөр би Crafter брэндийн дөрөнг гитарыг unbox хийж үзүүлэх гэж байна. Тэгээд хамтдаа задалцгаая. Зиа, ийм хөө шинэ хайрцаг мэрцэг задлан гэдэг чинь бас гоё шүү дээ. Би бас юм өмнөх хата задлаа тэгээд дандаа задлсан нөгөө нэг гитар авлаа гэж бодоход наацх нь одоо чинь дэлгүүрийн хан дээр байгаа гитарыг л авч байгаа шүү. Тэгээд яг ингээд шинээр нь задлна гэдэг бол мэдээж амар гоё яж таараа. За тэгээд энэ дотор ямар ч байсан дөрөнг гитар байгаа гэсэн. Би яг Crafter брэнд яг ямар ямар гитар байгааг нь одоохондоо яг хараад шууд та бүхэндээ яаж байгаа болохоор. Зя хамгийн их нэг гитар Crafter Guitar and Bass гэж байна. За энийг онгойлгоё. За шууд юм юутайгаа ирж байна хараа. Гитарын өөр юм ууцтайгаа. Энэ бол маш сайн чанарын гот байна. Айгуу зузаан. Нөгөө ялангуяа манайх шиг эрс тэр суурын цалтай орондоо бол нөгөө юм гитарын уут айгуу чухал байдаг. Яг нэмгэн байх тусмаа нөгөө одоо чинь бид нар хавар намар ч юм өвөл ингээд явахаар гитарын модонд айгуу их нөлөөлөл үзүүлдэг учраас ийм зузаан кейс юу нь айгуу чухал байдаг. За тэгээ задлаа. Зя юм гялгар ууцтайгаа. Энэ цоо шин хараа. Вау. Гитарны шинэ гитарны хамгийн гоё нь үнэр нь байдаг аахгүй яа. Тэгэхээр яг үлдэрээсээ гарч ирж байгаа учраас энэ нөгөө модны үнэр гэдэг чинь яг ингээд уутнасаа ягааг байдаг. Үнэр нь гарааг байдаг болохоор ер нь бол шинэ гитарны үнэр бол амар кул. Зя. Мэдээж маш сайн болсон байна. За мэдээж шинэ гитар маань юу байна? Нөгөө гитарны түлхүүр маань байна. Тэгээд тэрх хөндрлөгч багш шиг байна. Тэгээд энэ болохоор нөгөө юу гэдэг утас тогтогч. Нөгөө энэ дээр нь ядаг. Энэ юу гэдэг вэ? Товч уу? Тий. Гитарны товч. Зя. Вау. Энэ бол амар гоё. Зя. За энэ дээр харъя. Made in Korea гэдэг шууд юм юутайгаа байна. Солонгос брэнд учраас Made in Korea. Энэ Солонгос гитар учраас чанар бол мэдээж маш сайн. За энэ маань болохоор Crafter брэндийн STGT2CE гэдэг загвар байна. Тэгэл Crafted in Korea, handcrafted. Яг handcrafted гэдэг чинь юу нэг үүтэй яаж ингэж хэвчих байхгүй. Гараараа хийж ингэж хэвчих байхгүй. Хүн болгоо нөгөө энийг гараараа ухсарж байгаа. А мэдээж үйлдвэрээр ухсрагддаг гитарууд мэрсэр байдаг. Гэхдээ ер нь бол бид нар бол нөгөө юм анзүрийн алдаанууд их нас ер нь л их байдаг гэсэн үг. Яг л амар их масаар амар их олон танаар үйлдвэр хийж байгаа учраас. Зя юм уцтай. За хамгийн анхны филинг бол уус амар гоё юм уу? Яг тэгэхээр нөгөө гитарыг ер нь ингээд өргөөд үсгэж ер нь л мидэгддэг. Яг тэгэхээр мод гэдэг чинь өөрөө нөгөө хүнд байх тусмаа ер нь л баг сайн мод гэж хэлж болно. Яг нөгөө ямар мод гэдгээр сайн мэдхгүй бол өөрөө баг гитар ингээл барайл өргөл өцгөхөд. Ялангуяа та хэд одоо
муу гитар үүдэг ч юм уу те ялангуяа энэ зарагдсан гитард ингээд өрөөд өцгөр амар хэврэг байдаг ч те зүгээр бариад өцгөт тийм учраас энэ бол маш сайн гоё мэдрэгдэж байна. Тэгээ дотор нь пикапны мик н байна. Энэ гэдэг микний юу н амар сонирхолтой байна. Яагаад тэлэр энэ дээр ингээд яг чи харуулах байна. Дотор талд нь би өөрөө яг ийм мик гитар бол барыг харж байгаагүй. Энэ бол амар сонирхолтой. Яагаад тэр энэ дээр өөрөө энэ дээр яг юу гэж байгаа. Энэ дээр нэг пикаптай байдаг аахгүй. Тэгээд яг энэ дотор миктэй байна гэдэг чинь гитарын нөгөө саунд нэг оригинал байна гэсэн үг аахгүй. Яагаад тэлэр хэрвээ энэ дээрээс зөвхөн авч ивэл энэ зөвхөн нөгөө дөргөлтийг биччихсэн гэсэн үг аахгүй. Одоо энэ зөвхөн усуудын дугуурлтын энэ дөргөлтийг авч ивэн гэсэн үг. А энэ дотроо байна гэдэг бол энэ яг өөрийнх нь энэ царны яг энэ оригинал дугуурлтын авахын тулд миний бодлоор яг микрофоныг ингэж хийсэн байна гэж харж байна. Тэгээд тий юу нь болохоор загвар хөвд агай гоё. Яа тэр энэ дээр нөгөө пикап нь ихийнх нь нөгөө тохиргоо нь ил байгаад байдаг штэ. Үзмэсэн ч гэсэн жоохон онцгүй. Энэ болохоор харахад ингээд залгадаггүй юм шиг хэрнээсээ залгадаг гэтэр. Тэсэр нэ энэ дотроо юм тохируулга нь энэ дээрээ байна. Одоо нөгөө дууны чанга сул тэгээд нөгөө хөтгөн шингэнийг бас тааруулж байгаа юмуд нь тохиргоо нь дотроо харагдчихэ. Зя техник дараал энэ. Тэгээд мэдээж 48 вольтын батарейтай. Тэгээд TS оролттой. Тэмхтэр байна. Тэгээд механизм нь болохоор айгүй гоё харагдаж байна. Ялангуяа ийм дугуй механизмуд ер нь бол айгүй сайн байдаг. Яагаад тэлэр яг ийм байна гэдэг чинь энэ өөрөө утасныхаа нөгөө одоо тэр хөгөө удаан байна гэсэн үг байхгүй юу? Илүү дөрвөлжин механизмтэй ер нь байдаг заримдаа. Гэхдээ тэд нар бол ерөөхдөө энийгээ бодвол жоохон сул барих тал ер нь ажиглагдаад байдаг. Захникдар ер нь юм байна. Сиа. Өөрийн юм дотор нь юу байна үзье. Найцэг дор авч байгаач. Окей. Гитарны маань уутан дотор ер нь юу байна? Бэний багхгүй юу? Харъя. Манд бол багхгүй. За, дагалдах зүйлс нь би наваад ирсэн байна. Тэгээд капо мэдээж гитарч нь хамгийн сайн айц. Энэ альчуурыг бисаа харж ирсэн. Болохоор альчуур ер нь яг гитар нэг чухал байх гэхээр одоо жишээ нь эн чинь мод шүү дээ тий. Тэгээд би жирийн зүгээр нэг галтагааны магадгүй альчуураар арчичвал нэгдүгээрт энийг зурчих магадгүй. Яа тэр итгэхийн нэр одоо ширхэх нь арай өөр өндөг учраас. Хоёрдугаарт жишээ нэгэд арчсны дараа ингээд загалтаад байдаг хөөхгүй. Өөр альчуурнууд ч ялангуяа. Тийм учраас ерөөхдөө юм гитарны зориултын альчуур байдаг шалтгаан тэр гэсэн үг. Яа тэр гитарыг зурхгүй. Хоёрдугаарт арчсны дараа нөгөө яахгүй гэсэн үг. Одоо ингээд загалтаж магалтаад чим хурууны хэмээ энэ дэр үлдэхгүй байх зориултын гэсэн үг. Кабель бол айгүй сайн кабель харагдчих юм яа. Тэгэхээр толгой нь бол уус амар супер толгойтай юм. Тийм. Энэ бол ийм хөө одоо толгойтай кабелд бол мас орох нь айгүй баг. Тэгээд пик холдер, пик нэг энэ дээр ингээд наагаад хийчих болно. Би бол энэ гитарны хамгийн чухал зүйл гэж боддتي. Чигшүүлэгч. Яа тэгэхээр манайх шиг яг магадгүй солонгост ч юм уу чиглэг уур амьсгалтай оронд амьдарч байгаа гитар нэг хахта чигшүүлэх шаардлагагүй. Монголд бол бүр зайшгүй чигшүүлэх шаардлагатай. Энийг бол ялангуяа гуд соёлын маань хамт олон ч гэсэн та бүхэн бас гитар худалдаа авсан тохиолдолд маш сайн яаж хэрэглэх талаар тайлбарлаж өгөх ба. Тэгээд энэ хоёрыг болохоор гуд соёлынхаа маань өөртөө билег болгож өгч байгаа юм байна. Тэгээд энэ болохоор ийм хендмейд мөрвч байна. Тэгээд энэ дээр гуд соёлын логотой. Энэ ихтэй амар хөрх. Энэ дээр ийм пикни ийм юу юм карматай байна. За эдгэр зүйлсийг ямар ч тасан дагалтж байгаа юм биш үү. За тэгээд дараагийн гитараа задли. За энийг нь тавьчих. За энэ болохоор загвар нь Crafter SDG G18CE гэдэг нэртэй загвар байна. Гэтэ энэ дээр өөр country code ингээд Mongolian enter гэсэн байгаа байхгүй нэрэ. Тэр нь амар надад бүр амар таалагддаг байгаа байхгүй. Энэ дээр бас гүд соёлын бүр ингээд нэр нь бүтсэн. Яг тэр албан ёсны гэдэг утгаараа энэ нөгөө ямар нэгэн байдлаар ингээд нэг одоо тий гаднаас ямар нэг өөр компаниар дамжиж ирээгүй албан ёсны гэдэг утгаараа энэ бол тэр нь амар гоё юм. Хайрцаг дээр би бол энэ MN гэдэг логотой би бол гитар бол харж байгаагүй үнэн хэлээ. Яг тэр ихвсэн нөгөө нэг гитар давлаа гэж бодоход Америкаас ч юм Amazon дээрээс цахаад ч юм уу тий USA гэсэн ч юм байдаг. Яг MN гэдэг юутай бол анх удаа харж тийм учраас бүр надад бол тэр бол амар гоё юм. TCH ятад метад гэсэн бас яг одоо солонгосоос албан ёсны орж иж байгаа гитар unbox хийж байгаа даа бол гитарч юуны хувьд их сэтгэл хангалуун байна. За ерөнхийдөө юуны хувьд яг адилхан уутны хувьд бол яг адилхан харагдаж байна. Гэхдээ амар сонгоот байна. Би баг юм утнаас наваа юм байна. Сиа. Окей. Вау.
Энэ болохоор механизмын юм юу? Цагаан гэдэг юм. Энэ silver гэдэг үг байна гэж. Зя тэгээ задлаа. Хүүх нэг ч асна гэхээр сайн боож. Сайн яз гүйс айлынхаа надад нэг юм ярьж гисэн. Тэр бүр амар кул заа. Юу гэхээр одоо чинь ингээд магадгүй ингээд дэлгүүр дээр байгаа гитарууд тэгдэг шнэ. Бага гитарыг худалдаж авдаг тийм. Харин гүйс айлын маань одоо нэржаа гитарууд яадаг вэ гэхээр одоо Crafter компани захиалаад зөвхөн гүйс айл зориулж энэ загваруудыг хийд юм байна. Адиг үгтэй яг энэ загварууд мэдээж глобал байгаа. Гэхдээ яг энэ загваруудыг захиалга авсны дараа яг 10 удаа хоногт хийдэг гэж. Тэгэхээр бүр амар гоё юм. Тэгээд 11 Бост Crafter brand маань яг альбиасаар борлуулагдсан юм байна. Тэгээд 12-т уулс олж байгаа Монгол улс маань ер нь бол бас орсон юм байна шүү. Тэр бол амар гоё мэд байна. Ягаад гэвэл одоо жишээ нь яа гэдэг чинь бас нөгөө яг юм бэлэн байгаа гитарыг биш. Одоо яг захиалга өгсөн дараа гитар маань үйлдвэрлэл буюу production одоо үедээ орж ийн гэдэг бол энэ бол амар гоё юм байна. Гоё мэд байна. Тэгээд ерөнхийдөө амархан бас одоо 11 уулс гэдэг чинь ер нь бол амар цөөхөн байгаа хгүй. Тэгэхээр тэр чи хэдэн орон байгаа лээ. Тэрний нэг одоо оронд гүйд соёл одоо хөгжмийн төв рүү орж ин гэдэг нь бол үнэхээр бас талархал штэй зүйл байна аа. Ер нь бол юу юм бэ те? Одоо тухайн орнуудаас миний одоо хамгийн бага хүнтэй орон баха. Одоо энэ Crafter brand-ыг худлаад гэж байгаа орнуудаас би бол яг тэгэж ойлгочих. Тийм үжас нь баг. Бас packaging ер нь ажилхан байна. Тэгээд юуны хувьд бол яг адилхан сайз байна. За тэгээд одоо энэ өмнөх үзүүлсэн энэ загвар энэ хоёрын маань ялгаа нь болохоор энэ одоо фитборд дээр байгаа энэ зураг өөр юм байна. Одоо харуулъя. Ижил байна уу? Оо тийм шүү. За энэ хоёр загварын маань хамгийн миний хадлаар хамгийн түрүүнд ялгадаж байгаа ялгаа нь харж байна. Нартлын механизм нь өнгө нь өөр байна. Тэгээд өнгө нь өөр болохоор цаанаа нэг өөр болчихж байгаа хэрэг. Яг адилхан body shape-тэй мөртлөөсөө. Тэгээд мэдээж энэ нөгөө ухцсан энэ загварууд бол айгүй гоё. Ягаад гэхээр энэ ладнууд руу орж тоглоход айгүй гоё. Тэгээд нөгөө юу н харагдах байдал нь ч айгүй гоё. За тэгээд энэ хоёр загварын маань тухайд юм байна да. Ер нь бол хооронд айгүй төстэй. Гэхдээ яг гол ялгаа нь магадгүй яг залгаж үзээд ч юм уу. Яг гитар одоо энэ хоёрыг хөглөөд тэгээд дуурах үед миний хувьд ялгаанууд нь амарсан гарах байх. Яг хөөдөө яг юуны хувьд бол яг энэ хоёр л ялгаа харагдчихэв. За, гурав дахь загвар байна. Тэгээд бүгдээр бол ерөөхдөө уутнууд нь бол адилхан байна. Зузааны хувьд ч тэр, хэмжээний хувьд ч тэр. Зя. Нас их гой сэтгэл гаргаж уйсан биш үү? За яа, тэр би задлах гэж үнэхээр зовж байна гэдэг юм. За энэ гурав дахь загвар. Тэгээд классик гитар шиг механизмтэй юм байна. Тэгээд айгүй тийм сонирхолтой байна. Би бас энийг дугуурж үзмээр. Яг тэр энэ гоо нэг одоо тухайн body shape ч юм уу эдгэр бүгдээрээ дууралтанд бүгд нөлөөлдөг. Яг тэр энийга нөгөө гитар үйлдвэр төвчөнд бодож хийж байгаа байхгүй. Одоо чи ийм чихтэй байлаа гэж бодоход утсны ямар байх хэвчтэй. Тэгээ энтэйгээ яаж холбогдох хэвчтэй. Энэ яг ямар шоу одоо тий яг харахад бүгдээр адилхан хэрнээс энэ дэс жижигхэн ганцхан миллиметр зөрөхөд л дууралт байдаг асуудалтай болдог учраас гитар үйлдвэрлэгч компаниуд бол энэ дээрээ бүр тэгээ ер нь бол бүх зүйлийг одоо маш өндөр нарийвчлалтад хийдэг гэсэн үг. За, тэгээд адилхан цаасаар болсон. Энэ дээр болохоо юу юм бэ? Зураг нь юм од юм байна. Юу вэ? Халин байна. Одтой, халинтай. Энэ хоёрынх нь болохоор нэг юм далавч маягийн бид нэг юмний далавч гэж харах юм байна. За, ийм загвар байна. Тэгээд ерөөдөө яг пикап нь бүгдээр яг адилхан.
ийм микрофонтой. Энийг бол би яг залгаж дуургаж үзмээр байна. Ягаад гэхээр яг ийм микрофонтой гитар би баг нэг дуургаж үзэж байгаагүй. За энэ 3 дахь замбар. Опа. Ся дараагийн. Ся 4 дахь замбар. Окей. Оо энэ болохоор бүр ийм юу юм бэ? Цагаан. Өнгөний хувьд цай өрөнгөтэй. Тэгэхээр энэ гитаруудын нэг бүгдээ яг адилхан зүйлс нь нөгөө нэг юу байна? Аа их бие маань болохоор яг нөгөө лакан юм бүрхүүлтэй. Энэ болохоор шууд юм модоро. Тэгэхээр миний бодлоор Монголд илүү лакан бүрхүүлтэй гитарууд илүү тохир. Яг сайн хэлжсэн нөгөө нэг юм эрт дэш уур амьсгалтай тохиолдол. Аа дангаас модоро байгаа тохиолдолд бол яг уур амьсгалтад тасгаж нэлээд удна. Лакан гитартай миний гитарууд бол миний бодлоор нэг 2-оос 3 жил шаарддаг юм аа уур амьсгалтад тасах гэж. Аа шаг яг модоро байгаа гитарууд ерөөдөө яг нэг 4-5 жил ерөөдөө тухайн амьсгалтад тасах бах. Тэгээд тасчгаараа тэр гитарууд маань ерөөдөө дахиж нэг хатахгүй юу болчихно гэсэн үг. Тийм учраас яг тэр тастал нь байнга чийгшүүлж яхих нь айгуу чухал. За механизмуд яг адилхан. Тэгээд энэ болохоор ийм сарнатай юм байна. Тэгээд энэ загвар нь болохоор STG G27CE гэдэг загвартай. Тэгээд хамгийн гоё нь одоо энэ дараараа нөгөө нэг энэ юуныхаа тайлбар байгаа бичгэн дээр нэмэн гэж бичсэн байгаа байхгүй. Тэр бол нэр амар. Би бол яг ийм гитар байлаа анхудаа л харчих. Яг эмэн гэсэн ийм бичгтэй, савлгаатай. Надад бол үнэхээр гоё шүү. За, 4 дахь загвар. За, 5 дахь загварын маань гитар бэлэн болсон байна. Тэгэхээр залуу хаалганы аймаг гоё юм. Үнэр нь л бүр аймаг гоё. Яг нэг хүнийг шинэ хувцас аваад нэг гоё үнэрлдэг шүү дээ. Яг тэр шиг гитарнаас бол үнэхээр гоё юм. За энэ болохоор тав гитар маань. Тэгээд өмнөх энэ чинь ямар загвар вэ? Юу вэ? Юу вэ? За чи би нэг зэрэг зүйл төвчихэж байгаа. За энэ маань болохоор Rose TC VVC гэдэг загвартай адилхан. Энэ болохоор Mind Viper Stage Rose GCE VVC гэдэг загвар юм байна. Яг хөтөө чихний үед адилхан. Тийм ер нь бодины зурган дээр бодис адилхан. Ийм халимны зурхтай. Тийм загвар байна. Окей. За, тавт гитар маань сая танилцуулсан. Чихний хувьд бас ийм классик гитар шиг загвартай. Тэгээд ийм bronze гэдэг үл яаны чинь. Тийм гоё хийж гсэн байна. Энэ хийж хувьд их гоё байна уу? Надад бол үнэхээр таалагдчих. Айгу цэвэрхэн. Тэгээд ийм янз янзын нөгөө ийм юу багхгүй. Нэг хүмүүс нэг зам гитар дээр нэг шал дими юм байдаг шүү дээ. Охт нэг загвартай нэг амар гоё эсвэл энэ дэр нэг хачаа хачи юм хийцэн. Юу нэл айгүй гоё хийцтэй харагдаж байна. Тэгээд энэ нөгөө юуны оруулга насыг адилхан одоо юу гэдэм бэ? Одоо мөрөвчний оролт нь тогтоогч нь яг адилхан одоо өнгөтэй гэх юм уу? За тийм ээ да. За тэгээд ерөөхдөө энэ 5 гитар анбокс хийлээ. Тэгээд та бүхэндээ дууралтын ерөнхийдөө танилцуулъя. Би бас эдрийг дуугарч үсгийг өгсөж байна. За хамстаа дууралтын сонирхцгоё. Тэгээд энэ загвар нь болохоор Crafter STG G27CE гэдэг загвар юм намтаа дууралтыг. Анхны сэтгэлд болохоор Crafter гитарууд ер нь айгүй тийм юу дуугардаг юм. Нэг тод дуугарч байна. Ерөөхдөө гитаруудыг бодвол нэг юм юу гэх юм но мид тон жоох их гэсүг илүү тод. Гоё байна уу? Дууралтын хувьд бол үнэхээр гоё дуугарч байна. Тэр body sound гэж ярьдаг. Одоо яг энэ микрофонор авч байгаа тавхын сонсож байгаа дуугартыг болохоор.
Гитаан дээр нь body sound гэдэг нь айгуу чухал байдаг. Замстаад амтны дууралтыг үздэцгээе. Бол анзаарч байгаа зайгүй тийм тод дуугарч байна. Яг тембрний хувьдлахаараа. Одоо хүний хоолойны тембр байдаг шиг одоо жишээ нь альт, тонер гэдэг шиг гитар нь бас өөр юм гэсэн тембр гэж байдаг. Тэр нь болохоор брэнд болгон дээр, боди болгон дээр тэгээд бас хийж байгаа энэ утасны бас энэ тайпуудаас хамаарад энэ бүгд нийлээд тэр гитарын тембр гэдэг зүйлийг бүрдүүлж байгаа. Тийм учраас миний хувьд бол яг Crafter брэнд байна. Илүү юм тод, нааша цангинсан гэж хэлдэг шүү дээ. Тийм дууралтыг илүү гаргадаг юм байна. Тэгээд энэ дээр нэг тохиргоог энэ бисий анзаарш. Энэ ямар тохиргоо вэ гэхээр blend гэж байгаа байхгүй. Blend гэдэг чинь юу вэ гэхээр холих. Тэгэд юу холдог вэ гэхээр энэ дээр mic болон pickup-ны sound-ыг хооронд нь холдог тохиргоо байна. Одоо чинь би нэг хамгийн баруун талд тулахаар pickup буюу одоо миний яриад байсан энэ дээр байгаа нэг хэсний одоо хүлэн авахч маань ажиллаж байгаа гэсэн үг. Одоо яг pickup-ны sound-аа дуурж байгаа. Дээр илүү харж байна мэдэрч байгаас ингээд энэ саундыг илүү авч ингэсэн. Ягаад гэвэл энэ дээр пикап нь байрлаж байгаа учраас. А одоо энийг би блендинг микро нөхчгөр одоо нөгөө энэ харагдаад байгаа микрофоноор авч ингэсэн. Одоо энэ дээр багхгүй. Бага гэхдээ нөгөө нэг 100% энүүгээрээ биш. Одоо энэ дээр байгаа бүх эдэр бүгд нь авч ингэсэн. Боёо. Одоо тоглолтын стилээс хамаарна гэсэн үг. Илүү finger style чиглэлээр ялангуяа одоо чинь энэ дууралтыг finger style бүгд ашиглаж байгаа шүү дээ. Энэгээр хэрэв тоглолдог бол та одоо энэ микрофон, mic гэдэг blend-ийг хэрэглэнэ гэсэн үг. Аа илүү жоохон ингээд харж байна. Мэдрэнг өөр болчихж байгаа шүү. Body sound-о биш зөвхөн энэ дээр байгаа буюу утасны resonance-ыг авч ингэсэн гэсэн үг. Rock and roll ч юм уу blues style дээр илүү нөгөө утасны илүү чухал байдаг. Яа тэр body sound гэхээс илүүтэй гэдэг. Тэгвэл чи тоглож байгаа style-д маань одоо яг аль pickup нь хэрэглэх үү гэдэг нь илүү чухал. А илүү strum буюу цохилтыг илүү ашиглах гэж байгаа бол. Одоо энэ олон утас одоо тоглож байгаа гэсэн үг. Нэг утас дээр төвлөрч тоглож байна уу эсвэл олон утас ашиглаж байна уу гэдгээс нь хамаарад дууралт нь өөр байна гэсэн үг. Одоо чи энэ дээр магадгүй тий. Энийг авч байгаа ч тий. Ингээд тавхаар өөр болчихно. Одоо энэ шин багц болчихж байгаа гэсэн үг. Body sound микрофон авахгүй чинь. А энийг хольж болно. Хэрэв би энийг дундал дээр нь тавих юм бол аль алийг ашиглаж яана гэсэн үг. Тэм учраас илүү нөгөө бусад гитаруудыг бодвол боломж нь арай ихсэж чинь гэсэн үг. А дийлэн сацаалдар байгаа гитарнууд нь болохоор энэ pickup sound-ыг илүү одоо илүү ашигладаг. А энэ нь болохоор микрофоныг илүү дээр нэмж суйрлуулж өгсөн байна гэсэн үг. Арай илүү сүүлийн технологи ашиглаж байна гэж хэлж байна. За хамсаа дараагийн гитар руу орцгаая. За одоо загварын манер болохоор STG T 20CVVC юм байна. Нэгсний T20 гэсэн үг. За гөрөө хөвдлөхөр. Загвартай нэлээ төстэй. Гэхдээ юуны хувьд болохоор илүү баланстай дуугарч байна. Баланстай гэдэг нь өмнө нь болохоор жоохон mid frequency дээр жоохон дээшээ байсан бол ерөнхийдөө жоохон flat маягийн үзүүлэлтийг харуулж байна. Тэгвэл body sound-ийн хувьд бол яг хоорондоо үнэхээр төстэй дуугарч байна.
Замста M sound дэсэнс. За дэ танд M-ийн sound дэн сонирхъя. Жоох нэмч. Арайл баг. Мушгой дуурж. Одоо та саний дууралтахаар илүү юу талтай байсан? Pickup sound нэла. Одоо микрофоныг нээж үзье. Тэ, энэ бол айгүй бас дууралт нь өөр болж байгаа. Яагаад гэвэл илүү микрофон дотор талаас авч байгаа учраас. Тэгэхээр энэ гитаруудын маань гол онцлог нь та гитараа ерөөхдөө бол хүссэн. А ерөөхдөө Crafter Grand брэндийн маань гитаруудын онцлог нь би яг тэгэж ойлголоо. Одоо яг та ямар ч төрлийн стил тоглосон бай, яг өөртөөх нь тэр хүсэж байгаа дууралтанд ерөөхдөө тааруулж болохоор санагдчихэ. Яагаад гэхээр яг энэ одоо энэ дотор байгаа микрофоны энэ хувилбарууд нь үнэхээр сонирхолтой. За дараагийн гитар. За энэ гурт гитар байна. Энэ болохоор Crafter Brandy Mind Viper Stage Rose TCX мэн. Тэгээд өмнө танилцуулсан шиг юм классик гитар шиг механизмтэй. Энэ бас дууралтанд аягүй хөнгөлөлнө яа. Тэгэхээр энэ чинь ерөөдөө л одоо дуу авиа гэдэг чинь хилбэлзэл дээр үүсэж байгаа. Энэ ерөөсөө утасны хилбэлзэл энэ бүх бодигоор дамжаад хүний чихэнд хүрж байгаа. Тэр бол яг body sound. Илүү магадгүй минимал дээр ийм чихээсэн ялангуяа илүү нөгөө классик маягийн дууралтыг илүү хүссэн болов гэж би бодож байна. За амфни саунд. За нэг юмыг бас тайлбарлах хэрэгтэй байдаг. Одоо та хүмүүс нөгөө ампэн дээрээс энэ нөгөө хам нойс гэдэг багхгүй боёо. Юн дээр орж ирж байгаа юм. Энэ яагаад үүсдэг вэ гэхээр одоо жишээ нь хөсөл Монголд ийм ялангуяа ампэн дээр ч юм уу тогны асуудал аягүйх гарна. Одоо би ингээ хүрхээр байхгүй болчиход байгаа. Энэ яадаг вэ гэхээр одоо нөгөө гурван шон байдаг шүү дээ. Гурван шонгийн 3 дахь одоо нөгөө шонг ер нь бол монголчууд хэрэглэдэггүй. Тэр яадаг вэ гэхээр одоо энэ чинь одоо 220 гэж байгаа ч 220 төрөө байнга хилбэлцдэг багхгүй. Ерөөдөө 220-аас ерхүүд тэр хавцаа ингэж одоо байж идэг. Тийм учраас илүү гарсан дээр тог нь бол 3 дахь шонгоор буцаадаг боловч манайд нөгөө нэг угаасаа залгуурнд тим систем байхгүй учраас байнга юм хам нойс гэдэг юм үүсдэг байгаа. Энэ бол та бүхэн ерөө ийм шум ороод байвал ер нь бол GI box гэдэг нэг төхөөрөмж байдیں۔ Нэг юм одоо энэ хоёрын завсар хийдэг гэсэн үг байхгүй. Тэр маань яадаг вэ гэхээр илүүд тогийг өөр дөрөөр ингэж газардуулчихдаг гэсэн үг байхгүй. Тийм. Тэгээд ингэ байхгүй болчихсон. Ер нь сонирхол. Надад энэ болохоор илүү нөгөө юун дээрээ тавихаар гой сонсогдож байна. Одоо микрофоны дугуурлт нь надад амар таалагдаж байна. Энэ саунд нь. За гурав гитар. За дөрөв гитар маань байна. STG тэгээ G18C. За гөр ин гитар.
Тэврийн загварууд маань ер нь хоорондоо нилээн тембр хөв төстэй. А ер нь жоохон ганц нэг хийснээр хөвд жоохон өөрчлөлтөд орсон. Ер нь бол яг нэг одоо яг загварын гитарнууд байна. За амстай амтны саундыг сонирхъя. За эхлээд хамтдаа пикапны саунд. Всё до микних. Тэг. Хэрэгтэй талаас нь тайлбарлах юм бол одоо жишээ нь тайзан дээр тоглож байгаа тохиолдолд бол ялцчихо юу илүү хэрэгтэй байдаг. Одоо энэ пикапаар илүү авах хэрэгтэй. Ягаад гэхээр резонанс буюу одоо чинь урдаас чинь нүүр яриаж тавьсан байгаа тохиолдолд бол энэ дээр тавьсан бол ойлгох магадлал айгүй бага. А хэрвээ миний бодлоор илүү нөгөө акустик ковер ч юм уу те ялангуяа одоо жишээ нь тайзан дээр биш би одоо чинь энийг ингээд залгаж хэрэглэе гэх юм бол илүү миний бодлоор энэ тохиолдолд тавих хэрэгтэй. Ягаад гэхээр би төрөөсөн дээр нөгөө body sound гэдэг айгүй чухал. Зөвхөн энэ дээр ингээд авж яана гэдэг чинь зарим талаар sound дээр жоохон дутагдaltaй болчиход байгаа байхгүй. А харин дотоод талд байгаа одоо яг энэ одоо юу гэсэн юм шттэ. Нэг дугууралт нь болохоор юу гэсэн үг? Энэ дотоод талд ямар ч цойролтыг авахгүй байх гэсэн үг байхгүй. Зөвхөн энэ утасны энэ дээр ирж байгаа сигналуудыг авч байгаа гэсэн үг. А дотоод талд нөгөө одоо микэнд дээр тохиргоон дээр тавьсан тохиолдолд энэ дотор байгаа одоо чинь цойролтсон төр sound-ыг авч байгаа гэсэн үг. Нэг усны акустик sound-ыг илүү авч байна гэсэн үг. Тийм учраас би бол яг энэ гитарыг ашиглаж байгаа хүмүүс зөвлөхтэй. А тайзан дээр тоглох чухал илүү пикапын илүү тоглоорой. А илүү зүгээр нөгөө дуу бичлэг талаас нь саунд рекординг талаар ашиглах гэж бол илүү мик талаас нь ашигласаа гэж би бол зүйлээ. За одоо хамгийн сүүлийн гитар. За сүүлийн гитар маань Crafter брендинг Mind V Prestige Rose GCE VVC гэдэг гитар. Одоо өмнөх цагаараас илүү нарийнхан санагдчихээн. Тембрийн хувьд жоох юм нарийнхан. Дамста амп саунд гэж үзье. За эхлээд юуних? Пикапны саунд. Да, body sound, микних. Ялгааны нэрхүүд аяга сонсогдох юм бол нэг нь ялцчихгүй илүү жоохон цууратай юм шиг санагдана. Ягаад тэр илүү дотоод тал нь байгаа саунд нь авч байгаа учраас. Тийм ба, одоо нөгөө тэнд тавилаа. Нэг энэ болохоор илүү битүү байгаа ч нэг юм дотор ингээд хийц юм шиг. Энэ болохоор хөндө. Дууралтай үед ялгаана. Энэ аль аль нь хасуулаа гэх юм бол яг тэг гол дээр нь тавих хэрэгтэй. Тэгээд за ерөөхдөө ийм байна. Гитарын үнэтэй маань саунд. За ингээд өнөөдөр Nats Town test нь баярлалаа. Өнөөдөр та бүхэндээ би Crafter Brandy таван өөр брэндийн таван өөр загварыг танилцууллаа. Тэгээд та бүхэн маань бас яг хүн болгоны хувьд нөгөө нэг дугуурлт гэдэг бас зарим нэг хүнд энэ дугуурлт нь гоё яж болно, тэр дугуурлт нь гоё яж болно. Тийм учраас та бүхэнээс сонголтоо хийхдээ миний дараах үзүүлсэн тэр тоглолтуудаа сонсоод үнэхээр өөртөө таалагдсан тэр дугуурлтаа гитараа аваасаа гэж зөвлөмөрөө. Тэгээд өнөөдөр бас нацтай хамт байсан баярлаа. Тэгээд үнэхээр бас энэ гоё брэндийг Монголд оруулж ирж байгаа гүй соёлынхондоо үнэхээр бас баярлаа гэж хэлээ. Тэгээд дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн бас гүц соёлын пэйж хуудас болон сайтуудаас бас аваарай. За баярлалаа.